Мин Токио толгой сайдны хөдөлмөрийн ахтамаас хойш төгчлөр манай үйлчилж байна. За анчлаар Токио хотын Киото дүүрэг байрлалтай Япон ресторан бөгөөд нэгээс хоёр хүний сонгон шалгалтаар авна гэсэн байгаа. Эхлийн цаг маань өглөө 10-аас оройн 22 цаг, цалингийн хувьд 25 мянгаас эхлээд 30 мянга болох боломжтой бонус олгохтой юм ажиллана. Япон хэлний төвшингийн хувьд ямар нэгэн төвшин бол шаардаагүй. Төвшин аваагүй байсан хүмүүс ч гэсэндээ ярилцлагууд үзэх боломжтой гэсэн үг. За ямар нэгэн мэрэгжлийн уур чадваруудыг бас шаардлагатай байгаа. 7 хоногт 2 өдөр амардаг юм ажил юм байна. Ажлын ярилцлага маань 8 сарын 11 буюу маргааш байгаа. Тэгэхээр та бүдгээ маргаашийн 13 цагийн ажлын өдөрлөгтөө өрч байна. 13 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод олон төрлийн компаний мэдээллийг авахаа гадна тухайн өдөр ярилцлагатай компаниудаас аль нэгийг сонгоод ярилцлагын эрхийн бичиг аваад өөнийхөө дагуу 16 цагаас ярилцлага авах боломжтой. Ярилцлагын маань хариу 2 цагийн дараа 18 цагаас гардаг учраас тэр өдөрт өөрийгөө ажилд орсон хэсгийг мэдэх юм даваатай. Үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг TIG 362-6-858 гэсэн манай офисын дугаараас авлаарай. Ажлын минь үзэн баярлалаа. Амжилт хүсье.